За өглөөний минь. За өнөөдөр бичлэгээрээ тэрэг эмэн дээр арт койныг зарах, худалдаж авах тухай танилцуулна. Бас трейдер хүн гэж хэнийг хэлэх вэ гэсэн тухай жижигхэн тайлбар хэлж өгнө. За энэ төрүүчийн миний бичлэгийг үзсэн хүмүүс Coinbase wallet-с татсан койноо трейд эмэн дээр арилжаанд орж зарах заавар гэсэн бичлэг орсон ба. Энийг үзсэн хүмүүс бол энэ дээр би трейдерийн ажиллагаа хийгээгүй. Зөвхөн өөрийнхөө үнгүй сайтнуудаас Coinbase дээр койнуудаа цуглуулж байгаа. Трейд эмэн рүү оруулж ирээд шууд тэр өдрийн ханшаар зарж бэлэн мөнгөтэй болох нэмэлт орлого олох тухай ийм бичлэг байгаа. Ягаад гэвэл тэн дээр ямар ч тийм одоо юу гэдэг арилжааны ашиг хайсан юм ерөөсөө байхгүй. Ерөөсөө байгаа койноор яг нь оруулж ирээл зараад мөнгө гаргаж авсан. Ийм бичлэг байна. За өнөөдөр болох тон зэрэг би трейд эмэн дээр юун дээр нь тайлбарлаж өгнө. Арт койны тухай чиш ер нь арт койныг яаж зарж борлуулж арилжаанд орох вэ гэсэн юм их жоохон танилцуулж өгнө. Тэр нэмэлт орлого олох биш, арилжаанд орох тухай жижигхэн тайлбарлаж өгнө. За намайг дагаад сувг дагаад явж байгаа Facebook-д орж явж байгаа хүмүүс бол гол төлөв шинэ хүмүүс байгаа. Анхлан сонирхох хүч тийм үү? Дөнгөжил ерөөсөө энэ крипто валют руу орсон хүмүүс байна. Эсвэл зүгээр саяханаас энэ тухай мэдсэн хүмүүс байна. Тэгэхээр трейд эмэн дээр трейд эмэн юм манай крипто валютын арилжааны биерч энэ дээр арт койнтой хүмүүс зөндөө байгаа. За 2-3 шалтгаанаар хүмүүс арт койнтой болсон байгаа тийм үү? Жил гарынгийн өмнө байноу тийм ээ. Үнгүй арт койн өгөхөд энэ дотор үнгүй арт койн оруулаад ирсэн хүмүүс зөндөө байгаа. Үнгүй авсан. 2 дахь нь нөгөө 1 төгрөг авсан худалдаад авсан хүмүүс. 6 төгрөг болоход нь худалдаад авсан хүмүүс байна. 400 төгрөгөнд нь худалдаж авсан хүмүүс. Тэр хүн хүмүүсийн арт койны үнэн өөр өөр байх нь тийм үү? Тэгэхээр бид нэр одоо энд оруулаад ирсэн байгаа арт койно яаж зарж борлуулах вэ? Тэндээсээ ямар ашиг хийж болох вэ? Жичгэн ч гэсэн хамаагүй. Тэр тухай хэлье. Тэгэхээр энэс өмнө бид нэр трейдер гэж хин юм бэ гэдгийг жоохон ч гэсэн мэдэх ёстой. Трейдер хүн ямар сэтгэл санааны бэлтгэлтэй байх ёстой юм бэ? За трейдер гэдэг хүн бол энэ арилжааны биерч дээр койнуудыг одоо зарж орлого олдог тийм хүмүүсийг хэлдэг. Арилжаа хийдэг хүмүүс гэсэн үг. Гэхдээ эндүү хар үгээр хэлж байгаа бол намайг уучлаарай. Мэргэжлийн үгээр одоо ингээд амар тайлбарлаад байвал бас их ойлгомжгүй та. Би тэрийг ер нь зорьдохгүй та нар мэдчихэе. За тэгэхээр бид нэр одоо нөгөө үнгүй цуглуулсан койнуудаа трейд эмэн дээр авчираад энэ дээр арилжаа хийсэн болох нэ. За тэр зарим нь бол Binance руу гүйгээд орсон байгаа. Тэрэн дээр арилжаа хийгээс сурцгаана. А би болохоор өнөөдөр зүгээр л жижигхэн хамгийн жижигхэн юунуудыг хэлээд өгөөтэй анхаарах юмнуудыг. За тэгэхээр энэ трейдер дээр арилжаа хийхин тулд сэтгэл санааны хувьд маш их өндөр бэлтгэлтэй байх хэрэгтэй. Хамгийн нэгдүгээрт нь эрсдэл даах чадвартай байх. За энийг маш олон удаа постор оруулсан би, маш олон удаа сануулсан. Крипто валютын маань зах зээл одоо маш өндөр эрсдэлтэй байгааг мэдж байгаа. Ийм болохоор байгаа орлогынхоо 10% хувийг л оруулах хэрэгтэй. 10%. За бүр их жоохон боломжтой хүмүүс бол 20 хүртэлх хувь. А тэрнээс биш байгаа хөрөнгө энэ рүү оруулж болохгүй. Ягаад гэвэл эрсдэл өрдөөс маш өндөр. Тэгэхээр энэ эрсдлийг хэрвээ ямар нэгэн байдлаар ханшийн уналтаас мөнгөө алдсан бол тэр эрсдлийг даах ёстой. Таны алдсан мөнгө гэр бүлийн чинь эдийн засаг руу орох ёсгүй. Ягаад гэвэл энэ арилжаанаас танаа гэр бүлийн эдийн засаг хохирох ёсгүй. Энэ бол маш буруу үйл. Нэг дэх анхаарах. Хоёр дахь анхаарах юм нь нэгэнтээ би арилжаанд орё гэж бодож байгаа бол маш их тайван байх хэрэгтэй. Хэрвээ та өөрөө сэтгэл санааны маш их хөдлөлтөө одоо амархан юм жоохон одоо юу яач үнтээс арчих юм бол баярлжгүй гэдэг. Алдчих юм бол сэтгэл санаагаар унаад байдаг бол энэ рүү ороод ирэхгүй. Ягаад гэвэл ерөөсөн маш их сэтгэл санаа тайван байж ич арилжаанд ор. Гуравдугаар шунлаа барьдаг чадвартай байх хэрэгтэй. Яг гэвэл
шууд өөрийнхөө шунлаар хийсэн арилжаа дандаа маш хөндөр алдагдлалт орно. За, дөрөвт нь болох дан зэрэг ерөөсөө хүн арилжаа хийж байгаа хүн бол одоо юу гэдэг нь 500%, 600% ашиг хийнэ гэж ерөөсөө байдаггүй. Худалдаж авснаасаа хэдэн хувийн одоо 20% ч юм уу 10% ч юм уу юу гэдэг нь те худалдаж авснаасаа л илүү ашиг гаргаж зардаг. А зарснаасаа одоо бага үнээр худалдаж ав сурсан тэгжээж ил ашиг гаргана. Тэрнээс биш 500-600% ашиг хийж байгаа бол биш. 25-30% ашиг хийгээд гарч байгаа бол одоо сайн трейдер гэдэг юм уу тийм ээ тэгж тооцогддог хувиараа. Тэрнээс биш чи өнөөдөр одоо арт койныг тийм үү 2 төгрөгөөр авчаад 200, 300, 400% зарсан бол зараад баярлаад гүйж явж байгаа бол энэ трейдер биш. Зүгээр л сайхан юм дээр ханшийн зөрүү дээр ашиг хийгээд авчлаа л гэж бодно гэхээс би арилжаа хийгээд ийм их мөнгө олсоо гэж өөрийгөө ойлгочихоо л та ирээд биш. За энэ дээр бол ийм хідэн сэтгэл зүйн юмнуудыг сайн анхаарах хэрэгтэй. Хоёр дугаар хэрвээ та арт койныг 2 төгрөгөөр аваад 23 дээр зарсан бол та ашигтай ажилласан байна л гэж өөрийгөө би ашигтай ажилласан л гэж хэлнэ. Тэрнээс биш 2 төгрөгөөр аваад 400 дээр зарсангүйгээд шуналчин хөдлөөд амаа бариад байгаа бол та арилжаа хийх юм сэтгэл санааны хувьд бэрхтгэлтэй биш байх гэсэн. Яагаад гэвэл хід дээр авсан тэрнийгээ ашигтай зарсан л бол тэгээл таны юу болох нь ашиг ба. Тэрнээс биш тэр дээшээгээ хід болох нь хамаа. За энэ болохоор жоохон одоо нөгөө жижигхэн толгойд нь оруулж ирэх юм сэтгэл санааны бэлтгэл гэсэн. За өнөөдөр би арт койны койн дээр одоо яг миний энэ цаг үед өнөөдрийн бичлэг хийж байгаа үед надад 617 ширхэг арт койн энэ дээр байна. А мөнгөөр олох дан зэрэг 189 төгрөг байна. Тэгэхээр би анх удаа арилжаанд орох гэж байгаад өөрийгөө бодъё тийм үү? Тэгэхээр би одоо энэ 117 арт койныг цааш нь ядаж нэг 1000 хүртэл өрчүүлэх хэрэгтэй. Өөрөө зараад худалдаж аваад зараад худалдаж аваа. Тэгэхээр өнөөдрийн ханш болох зэрэг 231-ээс 232-ийн хооронд хэлбэлзэж юм гэсэн. За одоо энэс юунаас шалтгааллах үгүй л нөгөө энэ арт койн маань над руу ямар замаар орж ирсэн бэ гэдгээсээ шалтгаал. Би хэрвээ энэ 617 арт койныг 6 төгрөгөөр авсан бол би одоо 231-д зарсан, 232-д зарсан би цэвэр ашигтай ажиллаж юм гэсэн. За. Тэгэхээр одоо дөнгөж арилжаанд орох гэж байгаа хүмүүс 617-оо бүгдийг тавьчих болохгүй. Бүгдийг нь одоо ердөөсөн 617-оо 231-ийн зараад мөнгөтэй болно гэж ойлгож ирсэн байна. Хэрвээ маргааш өглөө нөгөө 231 маань 300 болчлоо гэхдээ баг худалч нь одоо 2 цагийн дараа 270 боллоо гэтэл та алдагдалтай болно гэсэн. Тийм болохоор энэ дээр байгаа арт койна дандаа хагасалж тийм үү тооцоолж хагасалж зарж худалдаж авах хэрэгтэй. За тэгэхээр би энэ бичлэгийг хийхээс өмнө 3 захиалга хийсэн ба. Арилжаа хийсэн ба. 3 арилжааг үл би энэ рүү мөнгө оруулаад 3 удаа 3 өөр үнээр худалдаж авсан. За одоо тэднийг танарт харуулъя. За одоо би энэ дээр 224 төгрөгөөр би 500 ширхгийг авсан. 200 төгрөгөөр 102-ыг 210 төгрөгөөр 17 ширхгийг авсан. Тэгэхээр би нөгөө байгаа мөнгөө яах нь вэ? 3 хуваасан бахна шүү дээ. 3 хуваагаад 3 янзын мөнгөөр худалдаад авсан гэсэн. Одоо би энүүнийгээ буцаагаад ашигтай зарах хэрэгтэй. За ашигтай зарахын тулд яг өнөөдрийн хувьд бол 231 дээр одоо энэ дээр би болох гэсэн зэрэг хүмүүсийн зарах үнийг харна гэсэн үг тийм үү? Би ч одоо зарах гэж байна. Хүмүүс хідээр зарж гинэ үү? 231 ир дээр зарж гинэ, 232 32 дээр зарж гинэ гэдээ энэ үнийг харна. А төрүүний нөгөө нэг яаралтай мөнгө гарсан үед болох тань зэрэг би авах үнийг харсан тийм үү? За энийгөө хурдхан шиг энэ 231 дээр зараад мөнгө авчих. Яг гэвэл надад хурдан мөнгө хэрэгтэй байгаа учраас. А одоо надад бол мөнгө хэрэггүй хамгийн гол нь би энэ дээр чаминда арилжаанд орохгүй хичээж байгаа тийм үү? Тэгэхээр чи надад энэ хүмүүсийн зарах үнийг харна гэсэн. Тэгэхээр би хэд дээр зарж яаж надад ашиг гарах нь вэ гэдгийг харах нь шүү дээ тийм үү? За одоо жишээлбэл би 17-оо за хамгийн одоо юу гэх юм бол 500 ширхгийг би 200
24-өөр авцсан 112 мянган төгрөг орцсон байна. Тэгэхээр чи би 231 дээр зарах юм бол нэг их айхтар ашиг гарахгүй. За одоо хэдүүлээ энэ дээр хичээд үзье. Энэ дээр надад бол хэд байгаа вэ? 500 байгаа. За одоо энэ дээр бол энийг энэ үнэнүүдээс биш өөр үнэ бодож тавих нь шүү дээ. 500 ширхтгийг би 214-өөр авцсан байна. Биш 224-өөр авцсан байна. Тийм үү? Тэгэхээр чи би ядаж нэг 231-ээр тавиад үзье. Тэгэхээр хийдин ашиг гарч ирэхгүй. Надад ер шалтай ашиг гарч ирэхгүй тийм биз дээ. 224. Яг л ердөөс нөгөө шимтгэл мэдлэгээ өгөөл эн чинь 500 бодлож авахд чинь төрөвчрөв чинь 499 орж байгаа шүү. Бас нэг ширхтэн тийм дутуу явж байгаа. Тэгэхээр нийт би 112 төгрөг төлсөн бол одоо би хэрвээ энийг зарах гэж тавиад үзье. Гэх юм бол шимтгэлийн дараа надад 111 төгрөг 776 орж ирэх юм тийм үү? А би чинь хэдээр энийг худалдаад авцсан бэлээ? 112 мянган төгрөг худалдаад авцсан. Тэгэхээр надад ерөөс ямар ч ашиг гарахгүй хаз. За тийм болохоор би заавалчгүй энийг үнэ ядаж нэг хэрвээ би богино худалдаад арилжаа хийгээгүй л 234 за 224 234 дээр жоохон хараа. За тэгэх юм бол би 4000 төгрөг 4000 орчим төгрөг нэг ашиг хийх юм тийм үү? Ингээд тооцоолно. За тэгээд бүр арай илүү хийгвэл яах нь бүр 244 дээр тавих нь. За тэгвэл одоо энэ 244-ийг би ингээд тавиад дараагийнх нь болох тань зэрэг 200-102-ыг болохоор би 200 арай хямд үнээр авсан байгаа биз. 17-ыг болохоор нэг дунд тавьцаа үнээр авсан. Тэгэхээр энэ үнээ чи одоо өөрөө тавих нь шүү дээ. Өөрөө. Тэрнээс үүшин дээд үнүүдийг харахгүй. За одоо ингээд би зарах гэж тавиад. 500 би 244-дэр зарнаа гэж. За тэгэхээр надад шимтгэлийн дараа хэдэн төгрөг орж ирэх вэ? 121 төгрөг 756 орж ирэх. За би чинь 112 төгрөг гаргацсан ба тийм үү? За ингээд тийм гэж гарч. За одоо энэ маань хайцсангүй л харай. Миний итэвчтэй захиалгууд гэдэг энэ доор ингээд байж байгаа. Хардаа тийм багаз. Би 500 244-өөр зарна. Тэгээд надад 122 мянган төгрөг орж ирнэ. А хэрвээ би энийг зарч чадах юм бол яах нь вэ? 100,000 төгрөг над руу цэвэр орж ирнэ гэд ингэ тавих. За одоо энэ дээр энэ ингээл байж л байна. Яагаад байж ах хэвтэй лээ? Ханш маань 231 50 байгаа. Тэгэхээр чинь энэ дээшгээ зөндөө хүмүүс байгаа зү? 234 дээр зарна, 33 дээр зарна, 200 ингээл дээшгээ зөндөө байгаа. Тэгэхээр минийх бол мөддөө зарахдаггүй. 244 хүртэл миний 500 ширхэг юу маань яах нь вэ? Зарахдахгүй байгаад юм гэсэн. За одоо тэгвэл хэрвээ энэ миний юунд таахгүй нэ те одоо юу гэдэг юм? Хүлээх одоо би хүлээж чадахгүй нэ гэдэг юм бол яарж явуул энийгээ мэдээж хэрэг яах нь вэ? Цоцолно. А эсвэл яг намайг дөнгөж ингээд 244 дээр тавьж итл энд нэг өөр үн ороод ирвэл тийм үү? Энийг амс өөрчлөх болно. Тэгэхээр энийг хэрвээ ажил ихтэй хүмүүс бол өглөө гараад одоо орой ажилласаа тарж ирдэг хүмүүс бол мэдээж энийг хараагаал ингээд сууж ин гэж байхгүй тийм биз. Тийм болохоор ингээд 244 дээр тавьчаад хизээ зарахдах нь хүлээгээл орхиод л явчих хэрэгтэй. А хэрвээ байнга ингээд сууж идэх хүмүүс тий одоо ингээд үнийн өөрчлөлтийг харж идэх сууж байгаа хүмүүс бол энэ доотлын ногоон дээр заримдаа гів гинт хүн үнийн өөрчлөлтөд ороод ирдэг. Тийм 231 байж идэл чинь. За би хэрвээ энэ үнийг нэг 232 дээр тавьчаа сууж идэл чи гів гинт хүн одоо энэ рүү нэг хүн гів гинт 232-аар авна гэд ороод ирэх юм бол маш хурдан солих хэвээр. Маш хурдан эрдөөсөө секундын дотор үнийн сольж тавих хэвээр. За тэгэхээр одоо би дараагийнхаа энэ дээр 244 дээр би энийг дараагийнх нь надад хэд байгаа вэ? Одоо дараагийнх нь надад 102 ширхэг байгаа тийм үү? Тоо хэмжээ 102 ширхэг. За 102-ыг би чи бас тэгж гайгүй авсан байгаа шүү дээ. 244 дээр авсан. Тэгэхээр за ядаж нэг биш ээ 102-ыг 200 ширхгийг би 102 дээр авсан.
Бишээ 102-ыг би 200 төгрөгөөр авсан. Тэгэхээр би 244-өөр бараг зарахтаа л гайгүй хөрөнгө мөнгө олно гэсэн. Тэр мэдээж хэрэг энэ нэлээд үнэтэй учраас за ойролцоогоор 132-тэй тавиад үз, тийм үү? Тэр энэ 23,000 төгрөг. Ингээд энэний дараа энийг ингээд тавьчих. За одоо ингээд орхичихно. Би 102 ширхгийг 232 дээр зарна, 500-ыг 244 дээр зарна. Тэгэл хизээ нэгэн цагт 232 болоход миний энэ зарагдах нь шүү дээ буцаа. А 244 болоход ийм. Ингээ гурван ингийн тавьчаал орхичихно. За тэгжээл чин нөгөө үн маань хаашаач явахыг бид нар мэдэхгүй тийм үү? Бүр доошихоо унаад ч явчих магадгүй, бүр 100-ууч хүрчих магадгүй. Эсвэл бүр дээшигээ 300-ууч хүрчих магадгүй. Тэгэхээр мэдээж хэрэг нэгэнтээ ийм захиалга тавьсан болвол энийхээ өөрө тогтоох нь шүү дээ. За би тэр хавцаа тавьсан байгаа шүү гээ. А тэгтээ би 232-оор дөнгөж зарчаад байж тал нөгөө чинь дээшгээ 250 мэ болоо явчих харамсаад хэрэггүй. Яагаад гэж бодож байна уу? Яагаад гэвэл би нэртэй тэргүүл ашигтай ажилласан. Би алдаагүй. Тийм биз дээ. За одоо дараагийн анхаарах юм. Хэрвээ би нөгөө 500-аа дээч хидээр авсан байгаа үлээ 224-өөр худалдаад авчиж сууж итэл гэв гэнтэн арткойн маань өсөөд 400 олчвол одоо энэ дээр сайн анхаар. 400 олчвол сандарч болохгүй. А эсвэл одоо 224-өөс доошогоо 100 олчвол бас сандарч болохгүй. Энэ дээр яг нөгөө нэг сэтгэл зүй чинь нөлөөлнө гэсэн. Өөрөөр хэлбэл би 200 одоо түрүүний хүмүүс ингэж яриад байгаа шүү дээ. 400 дээр худалдаад авсан байгаа тийм үү? Тэгээд одоо 220 230 хүртэл унтсан баа. 400-аа одоо сандар тавиад талын ч гэсэн авъя гээд 230 дээр зарж болохгүй. Энийг нөгөө паник сел гэж хэлдэг. Одоо сандар тавихуутаа тал үнээр ч гэсэн цараад тал мөнгө авчиг гэдэг ойлголт толгойд нь орж ирдэг үний. Энийг паник сел гэж хэлдэг. Ийм сел хийж болохгүй. Одоо энэ дээр ч нөгөө юу гарч ирж байна? Эрсдэлэн даах чадвартай байх хэрэгтэй гэдэг үг чинь энд орж ирж байна. Хэрвээ та 400-аар авсан бол ийм паник сел хийж болохгүй. Зүгээр л одоо дүүрсэн хэрэг тэгэл хайх хэрэг. Хэзээ нэгэн цагт 400-аас дээшээ гарсан хойнол цаах хэрэг. Доошогоо ерөөсөө буулгаж авах. Тэгэхээр хэрвээ та эрсдэлээ тооцоолоод 400-аар авцсан болвол тэгэл одоо ердөөс нь 1 жил 2 жил гэсэн хадгалахад гэнгүү. Одоо өөр арга ямар ч арга байх. А хэрвээ та эрсдэлээ тооцоогүй хаа нэгтээ газраас зээл аваад 400-аар авцсан бол одоо нөгөө төч 230 буунгуут ингээд нөгөө гэр бүлийнхаа эдийн засаг руу гараад өрч байгаа гэсэн. Хэрвээ ийм чадваргүй эрсдэлээ даах боломжгүй бол энэ рүү зээл авч эрсдэл хийж тэр өндөр үнэн дээр орох шаардлага ерөөсөө байна. Мөрөөрөө зүгээр ажиллаа хийгээд явж ирсэн. Тэгэхээр ямар нэгэн мөнгөөр арилжаанд орох ч байгаа бол заавалжгүй гэр бүлийнхэнтэйгээ тохирсон байх ёстой. Заавалжгүй гэр бүлийнхэнтэйгээ тохирсон байх ёстой. Би нэг тэд орчин мөнгөөр эрсдэл хийгээд яа. А тэрнээс үүш ихнэрээсээ нуугаад нөхрөөсөө нуугаад энэ рүү баахан мөнгө оруулчаад би одоо мөнгөө үржүүлнэ гэдэг ахуйж орж ирчээд алдсан сууж ивэл тэгээл нөгөө гэр бүлийн хямрах, гэр бүлд хэрүүл оруулах гарах ажиллагаа одоо юу гэдэг юм. Тийм эсрэг юм гарч ирдэ. За ингээд өнөөдрийн жижигхэн юу бичлэгээ дуусгая. Одоо би олтон зэрэг хэрвээ би зарыг гэвэл энийг ингээд орчиход байж л Угэ яг надад ингээл хідэн жил чамаагүй ингээл байж л үе гэвэл энийгаа яах нь буцаага цуцалчихна шүү дээ. Энийгаа буцаа цуцалчихсан цуцгаа юу ядгүй баха. Шимтгэл авахгүй санагдчих. Одоо энийгаа би хэрвээ яршиг яршиг одоо ингээл нэг жил болтол 400 болтол хүлээе гэвэл ингээд цуцлаад тэгээд тэр дээрээгээ байж. За энийг яг ингээд нэг зараад үзээд хідэн 5 төгрөгч 5000 төгрөгч ирсэн яг 2000 төгрөгч ирсэн яг олчих гэвэл энэ дээр ингээд байж. За одоо энэ маань миний нөгөө үнгүүц coin цуглуулж орж ирж байгаа хүмүүс анхныхаа ийм арилжаа хийж
үзээрээ. Тэгээд цаашгаа мэдээжийн хэрэг маш их олон тийм мэрэгжлийн том том зөвлөгөөнүүд өгдөг хүмүүс байгаа байх бодвол тэр болтлоо бас нэлээд хөөрхөн удаан. Ямар ч ихсэн өөрөө тэр Binance руу гүйж орохосоо өмнө тэр том юм руу орохосоо өмнө энэ дээр ч ихсэн энэ арилжаа гэж нэрээ юу юм бэ? Би эндээс яаж мөнгө олох боломжтой юм ээ гэдгийг ойлгочоод ийм багхан юмар ялангуяа биткойноор эхлэхээр хүмүүс аягүй хэцүү байдаг. Яагаад хэцүү байдгүү гэвэл нөгөө юу чинь биткойноор олохтон зэрэг хараа энэ олон тэгнүүттэй энэ дээр дөнгөж орж ирж байгаа хүмүүс маш их юу яг нөгөө алдаа хийдэг тийм үү? Сандардаг гэмээр юм уу? Юу гэмээр юм бэ? Энэ олон тгийг ерөөсөө заримдаа буруу хийдэг. Жишээлбэл нэг л тэг алдахад 100,000 байсан юм чинь 100,000 болно гэсэн үг тийм үү? Тэгэхээр чи нэг тгээ алдаж одоо арилжаа хийнэ гэдэг чинь туршлагагүй хүмүүсийн том алдаа. Тийм болохоор эхлээд ядаж энэ арт койноор жоохон жоохон арилжаа хийж үзээд тгээ сэтгэл санаанд чинь багтчихэвэл цаашаахан сураад яваарай гэж хэлэв. За ингээд миний совгийн манд агаараа нөгөө шэрэн хонхон дээрээ дараад тэгээ миний совгийг дамжаараа дагаад дэмжээрэй, коммент бичээрэй, би боломжоор хариулж байгаа. За ингээд өнөөдрийнхөө бичлэгийг дуусгая. Бүгд өрөнд нь арилжааны амжилт.